Саатуулан баримтлах албанд Орхон аймгийн хэмжээнд болж байгаа архитан согтуурахтай холбоотой бүхий л хэрэг зөрчил шалгагддаг байна. Аймгийн хэмжээнд 440 гаруй аж ахуйн нэгж архи согтууруулах ундаагаар үйлчилж байна. Архи худалдаалдаггүй өдрүүдэд согтууруулах ундаагаар үйлчилсэн байгууллагыг шалгаж дөнгөн аймгийн засаг даргын хамгийн газар хүргүүлдэг байна. За тухайн байгууллагын үйл ажиллагааны эрхийг цуслах өгөөг тус байгууллага шийддэггүй. Өнгөрсөн онд нийтдээ зөрчилтэй 22 байгууллагыг дээш нь хүргүүлжээ. Эрүүлж уйлах хуулийн шинжилсэн найруулгаар архитан согтуурч мдээгээ алт зэрэгнийг уг байранд авчирхаа болсон бөгөөд эмнэлгийн байгууллагад хүргэдэг болсон. Мдээгүй болтлоо улс иргэдийг эмнэлэгт аваачдаг боловч сэргснийхээ дараагаар агсан согтуу тавьдаг учраас буцаад уг байранд ирдэг ажээ. Гэвч өнгөрсөн жилдээ харьцуулахад тус байранд эргэсдийн тоо цөөрсөн байна. Орхон аймгийн хэмжээний ер нь эрүүлжүүлэгдэх одоо хууч наруул эрүүлжүүлэх одоо саатуулах байр нь болсон шүү дээ. Саатуулах байранд жилд ер нь дунджаар 5,000-аас 5,000 орчим хүн эрүүлжүүлэгддэг. Саатуулагдана гэсэн. Энэ нь бол дандаа годамж талбай болон олон нийтийн газар гэр орон одоо согтууруулахунд хэрэглээд бусдын амгалантай байдлыг адагдуулсан тийм ээ. Жижигээр танхаарсан, согтуугаар тэрч болоодсон. Тэгээ бусдад одоо хор уршиг өчүүлж болохоос ийм зөрчилтэй хүмүүсд хүлээж авдаг журмаараа. Энэ нь бол одоо жил 4,500-аас 5,500-аар эрүүлжүүлэгдэг. 2015 оны жилийн цэрвэл 5,400 хүн эрүүлжүүлэгдсэн 400 орчим. Энэ нь бол одоо 2015 оны 5 дугаар сарын 31-ний байдлаар бол 2200 хүн саатуулагдсан байдаг. Өнөөдрийн байдал буюу 2016 оны 5 дугаар сарын 31-ний байдлаар бол эрүүлжих байранд 2051 хүн саатуулагдсан байгаа. Энэ нь бол тий багас. Энэ нь бол одоо нодон жилийн мөн үеийнхээс бол саатуулагдсан 6.8 бол буусан байна гэсэн. Мөн баримтлагдсан шүүхийн журмаар одоо захиргааны журмаар шүүх шийдвэрээр баримтлсан шүү дээ. Баримтлагдсан үний тоо бол бас мөн буусан байгаа. Энэ нь бол одоо 437 мөн баримтлагдсан байна гэдэг. Тэгэд одоо бол 181 хүн баримтлагдсан бүр 58.6-аар буурсан. Энэ юутай холбоотой гэвэл одоо согтуугаар тэрвэрч жолоодсон нэг одоо эрхийн үнэлэхгүй согтуугаар тэрвэрч жолоодсон нэг бол баримтлахгүй байгаа. Энэ бол дээрээс дээд шүүхийн тайлбар юу гэдэг нь бол одоо гацаатай аль хаана баримтлж яа шийдвэргүй байгаа учраас буурсан юм нь. Одоо тий одоо шинэ хуультай холбогдоод дээр нь баримтлах байгаа ч гэсэн яг шүүх баримтлах юм уу хэн шийдвэр гаргаж баримтлах нь тодорхойгүй учраас дээрээс яг дээд шүүхийн тайлбар ирээгүй гэдгээр бол ерөөсөө замын цагдаа дээр шийдэхдэггүй байгаа шүү дээ энэ жирчлүүд. Тийм учраас одоо тэр байдал буурсаас болж баримтлагдсан буурч байгаа. Тэрнээс бол гэр орондоо одоо бусдын амгалан тайван байдал алдагдуулсан жирчлүүд баримтлагдж байгаа юм бол ерөнхийдөө 181 хүн байна гэдэг бол бага товшил дээ. Орхон аймгийн хэмжээнд бол нийтдээ архины одоо хамааралтай буюу эмнэлгийн нүүлтээр одоо архин донд хөвчтэй болох нь тогтоогдсон 120 эдэн хүн байдгийг. Мөн зүгээр архины хамааралтай болцсон гэж цагдаагийн байгууллага судалгаатай 300 орчим хүн байдаг байхгүй. Энэ бол өндөр тоо. Үүнээсээ бол одоо жилд эдгээр баримтлагтаад гэдэг чинь хагасчлын төр 181 хүн шүүхийн шийдвэрээр баримтлагч гэдэг бол их бага тоо биш л дээ. Мөн согтуугаар тэрвэрч жолоодсон иргэдийн бол тоо шинэ хууль гарсантай бол буурсан байгаа. Одоо согтуугаар тэрвэрч жолоодсон нодны үеийн 946 хүн байсан бол энэ жил бол 609 хүн байх чишээ одоо орол 31.4 бүр буурсан байна. Баяр ёслолын өдөр тийм ээ. Ачаал арай өндөр байдаг. Мөн одоо 7 хоног бүрийн 5 дахь өдөр жишээ нь тийм үү. 3 дахь өдөр жишээ нь бол арай өндөр үзүүлэлттэй олон дугаар саатуулагддаг л да. Энэ нь бол яг нөгөө сар бүр 7 хоног бүрийн мягмар гарыг согтууруулах ундад зар хоригдсан байдаг шүү дээ. Цаг дарааны зөвшөөрөмжөөр. Энэний маргааш нь одоо чинь 3 дахь өдөр ч юм уу одоо тэр хоригдсан маргааш хүн ихсэх жишээ нь. 5 дахь өдөр нь болохоор нөгөө нэг Эрдэнэт үйлдвэрийн тийм ээ ажил ажиллаж 5 дахь өдөр амралтгаа буугаад одоо хойш ажилласнаар баасан гараг гэдгээр бол ачаал өндөр байдаг. Согтууруулахундаа хэрэгжилчээд ямар нэгэн зөрчил гаргаж бусдын амгалантай байдал алдагдуулж бусдад гим хоригдуулаагүй тохиолдолд цагдаагийн бол хүлээж авахгүй шүү дээ. Зүгээр согтууруулахундаа хэтрүүлэн хэрэглээд одоо өөрийгөө ханах чадваргүй ухаангүй одоо манайхны нэрүүд ухаангүй тий согтох унтахчаар ийм юм бол одоо шинэ хуулиараа бол эмнэлгийн байгууллага төрөж байгаа шүү дээ. Тэгээ эмнэлгийн байгууллага дээр хүргээ очингууд эмнэлгийн байгууллага хүлээж авангуудаа нөгөө хүн чинь нэг жоохон сэргэнгүүтээ одоо жишээ нь цагдаа байхгүй эмчнэр байх учраас жоохон сэргээл одоо жишээ 1 2 үг хэлэнгүүт нь буцаад эмнэлэг дээр одоо жишээ нь агсан тавилаа согтуурлахыг уцаагаа цагдаад өгчдөг. Энэ нь ерөөсөө нэг цагдааг ачаал буурч байгаа байхгүй байхгүй. Эмнэлэг төрөгдөө очлоо. Эмнэлэг манай энэ нүн агсан тавиад энийг аваач гэж уцаагаа цагдаад өгчдөг. Ийм байдал байгаа.
Гэвч хагас жилийн байдлаар албадан баригдсан хүмүүсийн тоо 180 гаруй байгаа нь бага тоо биш юм а. Орхон аймгийн хэмжээнд эмнэлгийн магадлалгаар архины хамааралтай иргэд 120 гаруй байдаг юм байна. Зарим цагдаагийн байгууллагын судалгаагаар архины хамааралтай болох нь тогтоогдоод байгаа 300 орчим иргэн байдаг. Тус байранд баяр ёслолын өдрүүдэд ачаалал их байх нь элбэг байдаг байна. Ялангуяа 7 хоногийн лхавг болон баасан гарагт саатуулагд зэрэгдийн тоо ихсдэг байна. За энэ нь аймгийн хэмжээнд мягмар гарагт архи согтууруулах хундаагаар үйлчлдэг үүтэй холбоотой. Харин баасан гарагийн хувьд үйлдвэрийн ажилчид амардагтай холбоотой байна. Харин эмэгтэйчүүдийн хувьд сард 2-5 хүн дунджаар саатуулагддаг судалгаа гарчээ.